За эрхэм мөндөд үзэгчдээ, та бүхэндээ 2024 оны 7 дугаар сарын 13-ны өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За бид бүгдийн зүгээс та бүхэндээ Өвөр хангай аймгийн Төрөг сүм зохион байгуулагдаж байгаа Өвөр хангай аймгийн 2024 оны зуны говийн өмсөн хурдан морьдон уралдаан. За Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн Түмэн адууны баяр наадмын уралдаан наадмуудыг одоо дамжуулан үзүүлэхэд одоо бэлэн болсон байна. За ингээд мөн одоо Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн ардын хувьсгалын одоо баяр наадам бол одоо хамт зохион байгуулагдаж байгаа. За ингээд энэ сайхан баяр наадам бол одоо адуун зүргийн мандаа болсон хурдан азарны уралдаанууд одоо эхэлж байна. За газар газар нутгаас одоо хүрэлцэн ирсэн 23 одоо алтан дурдууд өнөөдрийн баяр наадам хурдан азарны уралдаанд одоо бүртгэгдсэн байгаа харагдаж байна. За энэ дотор бол одоо аймаг бүсийн чанартай олон хаалгууд дайрах ийм одоо хурд хурдан үлгүүд байна. За Өвөр хангай аймгийн сумдуудаас гадна Дундгуй аймгийн одоо хэд хэдэн сумдуудаас бас сайн хадарнууд аймаг бүсийн уралдаанд болсон сайн хадарнуудаас одоо бүртгэгдэж одоо уралдааны дамдууд гарчээ. За ингээд бас уралдааныг одоо Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн засаг даргын хамгийн газар, за хонгор хайрх мөрийн спорт баяжтай холбоо тэгээд одоо олон байгууллагууд одоо хамтран одоо зохион байгуулж байгаа. За ингээд үзэж байгаа хүмүүс нь одоо сайхан шеэрлээд олуулаа сайхан үзье. За хурдан адарга байрын дусны дараагаар хурдан их насны мөрдөө уралдаа явна. За түүний дараа одоо ардын хувьсгалын 105 жилийн Монгол улс байгуулагдсны 120 жилийн 620 жилийн, за тэгээд Толгуур төрийн 2235 жилийн, за Өвөр аймгийн Төрөг сүмийн 2026 оны баяр наадам, за Түмэн адууны баяр наадмын аль биесний нээлтийн арга хэмжээ зохион байгуулагдах юм аа. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан азарны уралдаанд уралдахаар бүртгэгдсэн хурд хурдан хөлгүүдийн хөө уралдааны дундад гарч байна үзэгчтэй. За манайхаа одоо сайхан аймаг сумдынхаа бүх группүүд рүү одоо сайхан шеэрлээд олуулаа сайхан үзээрэй. Тун удахгүй Өвөр хангай аймгийн 2026 оны говийн өмсөн хурдан мордын зуны говийн өмсөн хурдан мордын уралдааны хурдан азарны төрөө хайргууд одоо тодорноо. За Өвөр хангай аймаг бол одоо энэ жил бас олон сайхан бүсийн уралдаануудыг одоо зохион байгуулж байгаа. За хавар бол одоо 5 сард бол дээд 3 насны мөрдөн уралдаа 10 эрийн урд 2026 бүсийн уралдаа аймгийнхаа төвд одоо зохион байгуулагдсан. За говийн бүсийн дээд хурдан мөрдийн уралдаан, дээд насны мөрдөн уралдаан бол Өвөр хангай аймгийн Баруун буян сумд одоо зохион байгуулагдсан. За баг 3 насны одоо хангай бүсийн уралдаан Өвөр хангай аймгийн Хар орон сумд зохион байгуулагдсан. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан Өвөр хангай аймгийн Богд сумд одоо зохион байгуулагдсан. За ингээд одоо Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн хонгор хайрхны хурд морины спорт баяжтай холбоо хинжид одоо Түмэн адууныхаа баяртай. За сумынхаа баяр наадамтай хамтдгаад одоо аймгийнхаа зуны хоёрын бүс хурдан морь уралдааныг зохион байгуулж ингээд адуун зэргийн мундаа хурдан азарны уралдаанаар одоо уралдаан наадам хийж байна. Заах төхөөрөмж цаагаар тойроод зогсож төрүүлж байна. За ингээд төхөөрөмжөн дээр ирж шүү. Манайхаа сайхан шеэрлээд олуулаа сайхан үзээрэй. За төгөлд сумын одоо уяачид хонгор хайрх мөрийн спорт баяжтай холбооны хамт олон бол одоо хурдан морины уралдааныг зохион байгуулж за сурсан ийм сайхан одоо хамт олон за Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн засаг дарга, Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн хонгор хайрх мөрийн спорт баяжтай холбооны тэргүүн Дорж Чандсангийн Бацаахан тэргүүтэй. За энэ баяжтай холбоо нөд цааш гараараа гараараа. За ингээд хөрөмжний араар орж жоо горшчих. За тэгээд дагаал гараа шах, дагаал гараа ш. За хөрөмжний араар орж байна. За тэс санг жингийн тэмүүжингийн хул адаг таалт байгаа гарч байна. Өөрөнгөө 30 өнөөдрийн баяр наадам бас өнгөн дээр давхих хул адаг. Да дааган байгаа цаглаад болсон. За хамгийн цаатлаар бүрэн гавьг богдсон үеэс бунд хурлын мужийн хурдан боор загаал азаг бор халзаа адраг бас. За машина угшлуулахаар бодож байгаарай. За бүгдийн сайхан игнүүдээ зогсоосон доо. За. За тавиач нарыг гаргаж байна. Тэр зөвөө. За бүгдийн сайхан игнүүдээ зогсоосон. За нөхөрөмжүүд аа 20 жил үү. Ийхүү эрдэмт үзэгчтэй Өвөр хангай аймгийн Төвөрг сүмийн хонгор хайрхан мөрийн спорт баяжтай холбоо зохион байгуулж байгаа Өвөр хангай аймгийн 2026 оны говийн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан азаг гарын зургаараас одоо эргэж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За хамгийн наалаар өвөр хангай аймгийн төвөргсөн үеаш Батөржин төвшин санаагийн одоо хурдан зээл талцсан азраг одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За цаал дээр нь хонгор азраг одоо гарч ирсэн шүү үзэгч та. За энэ хонгор азраг бол Баян аймгийн Баян госон үеаш Цогтбаатарын Адиа тогтын одоо хурдан азрагийг Сумаа алдарт үеаш Эрдэнэний Тамсан одоо үеж хурдуулсан говийн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан азраны уралдааныг одоо хөтөлсөн. Ардын өвөр хангай аймгийн төвөргсөн аймгийн алдарт үеаш Батөржин хүү төвшин санаагийн одоо хурдан зээл тадраг гарч ирсэн. За жоохон хойш одоо дарын азруудаа харуул юм. За ингээ хурдан азраг одоо дөнгөж ирд Өвөр хангай аймгийн Баян госон үеаш Цогтбаатарын Адиа тогтын одоо хурдан азраг бол хонгор азраг бол одоо хөдлөөд одоо гараад уршиж байгаа маа. За араас одоо буур азраг одоо орсон. Арын азруудын өнгөн дээр Өвөр хангай аймгийн Богд сумын үеаш Төмөр Баатарын батмгийн одоо хурдан бор азраг одоо гарч иржээ. Өнгөрсөн 2025 онд Өвөр хангай аймгийн Уян суманд зохион хаврын бүсийн уралдаанд одоо бас аман үдэнд одоо ордолсон. За энэ жил Өвөр хангай аймгийн Баруун буяны суманд одоо зохион байгуулагдсан аймгийнхаа бүсийн уралдаанд мөн одоо бас хайрагдсан бор азраг одоо өдөрийн азруудад гарч ирсэн харагдаж байна. За мөн одоо бас энэ дундуур одоо Өвөр хангай аймгийн Төвөрг сумын үеаш Дашцүгийн одоо урдан бороодрог одоо инх зэрэгэн Дашцүгийн одоо урдан хул адраг одоо гарч ирсэн байна. Хязгаар үүрээ Өвөр хангай аймгийн Төвөрг сумын 100 жилийн өмнө наадамд аяр гिजсэн одрог. За жоохон хойшлчих. Жоохон хойшлоод ингээд энэ азруудынхаа яг одоо ойртоод одоо ингээд одоо уушил байна. За 3 дээр бол буур дадраг одоо гарч ирсэн байна үзэгчтэй. За буур дадраг бол одоо хонгор буур дадраг бол одоо Өвөр хангай дунд аймгийн сайхан ус аймгийн алдарт байж Товчингин бих хоёрын одоо урдан буур дадраг шиг үзэгчтэй. Аймаг сумар нутгийн шантаа олон наадамд одоо айрагдаж төрүүлж исэн. За 4 дээр зээр дадраг одоо гарч ирлээ. Өвөр хангай аймгийн Төрөг сумын аймгийн алдарт уяаш Цэдэн шин Дорид Дэмбэрлийн одоо урдан зээр дадраг наалаар одоо энэ хар кас малгайтай бүгд одоо уршилж байгаа. За түүний цаал дээр 23 дугаар уралдааны дүнд нуцсан Өвөр хангай аймгийн Төрөг сумын аймгийн алдарт уяач Мөнх зэрэгэн дэцүгийн одоо урдан хул азаргаа дааган цагаас одоо энэ баг гурван наснда их л одоо урдан байсан азарга та аймаг бүсийн олон наадамд одоо айрагдаж төрүүлж исэн. За тэр дундуур одоо нэг улаан каск малгайтай өгтөнцөн халдар азарга одоо уршилж байна. Энэ жил их одоо төргөн байгаа та үзэгчтэй. Энэ Өвөр хангай аймгийн Бүрд сумын сумын алдарт байж амар сайхны алтан гэрлийн одоо урдан халтар азарга шиг үзэгчтэй. Сумын алдарт байж таасрын ган тулг одоо яа сойдгон таарал уйж хурдуулдаг. За энэ азарга бол одоо өнөө жил Өвөр хангай аймгийн Аргуур хэрийн урд Төвийн бүсийн урдан мөрдөн уралдаанд бас айрагдсан. За Баян хонгор аймгийн Жаргалан сум зохион болгосон хангай бүсийн уралдаанд нь одоо очиж одоо айрагдсан азар гарч ирсэн байна. За наалаар одоо ягаан каск малгайтай өгсөн өндөр дүүхийн хэлтэй сайхан хээр азар гарч ирсэн. Энэ хээр азар бол Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын сумын алдарт сосрын жаргал сайхан одоо урдан азар шүү үзэгч тань. За Дундгой аймгийн хоёр бүсийн уралдаанд бас одоо айрагдсан ийм одоо урдан азар гарч ирсэн байгаа. За талаар нь одоо хээр азар нэлээд нэг туулаад одоо өвшүүлж байна. Өвөр хангай аймгийн Төвөрг сумын аймгийн алдарт байж Багаан хотын нохоотгон одоо урдан хээр азар бандаа үзэгч та. Өвөр хангай аймгийн Тараг сумын аймгийн алдарт байж Баячны бум намбуг үеэн дээрс одоо мордсон хурдан хээр азар өдөрийн азар дээр зүсээд одоо орж ирж байгаа харагдаж байна да. За ингээд хурдан азарны уралдааныг бол одоо хонгор азар хөдөлсөн хэвээрээ үзэгчтэй. Өвөр хангай аймгийн Баян гол сумын үе аач доктор Адиа доктор одоо хурдан хонгор азар хөдөлсөн хэвээрээ. Өвөр хангай аймгийн Баян гол сумын Цогтбаатарын отгон Адиа доктор одоо хурдан азаргийг Эрдэнэ Самсрын одоо үеэ солигон тааруулж байгаа. За Өвөр хангай аймгийн Төвөрг сумын аймгийн алдарт байж Багаан хотын нохоотгоны одоо хурдан хээр азар шууд хоёр лөө одоо орж ирж байна. За 3 дээр Өвөр хангай аймгийн Төвөрг сумын аймгийн алдарт байж Батэржин хүү Төвшин санаагийн одоо хурдан зээр газар бол 3 дээр одоо хэвээрээ одоо уршилж байгаа. За 4 дээр одоо Өвөр хангай Дундгой аймгийн сайхан ус аймгийн алдарт байж Товчингин мэх хоёр алдартын одоо хурдан бүүд азраг одоо уршилж байгаа шүү үзэгчтэй. За энэ одоо азраг бол одоо сум орон нутгийн чанартай олон наадам тусалтай айрагдаж төрүүлж байсан. За наадлаар одоо өндөр хээр азраг одоо уршилж байгаа. За энэ одоо хээр азраг Дундгой аймгийн Эрдэнэ таа сумын сумын алдарт сосрын жаргал сайхны одоо урдан хээр азраг. Аймгийн алдарт чаргал сайхны Хатан Баатар одоо уяа сойдгон тааруулан одоо ойж хурлуулдаг. Энэ азраг за жоохон хойшлоод одоо арын азруудаа ингээд яг энэ ардын азруудыг одоо харуулад одоо уршлаа. За өдөрийн 5 хоёрын одоо урдан буур азраг одоо ороод ирсэн байгаа. За ард дээр нь бол жижигхэн зээр газар одоо орж ирсэн. За мөн одоо бас энэ арын азрууд одоо орж ирж байна. Өвөр хангай аймгийн Төвөрг сумын Дашцүгийн мөнх зэргийн Дашцүгийн одоо уул азраг энэ за үндсэндээ бол одоо 7 өдөр одоо өвшөж харагдаж байна. 8 дээр Өвөр хангай аймгийн Бүрд сумын үеаш амар сайхны алтан гэрлийн одоо 6 оны Өвөр хангай аймгийн говийн бүсийн хурдан мөрдөн уралдааны хурдан азарны уралдааныг хөтлөөд арын азруудаа нэлээд сэрэгхэн боллоо гэж байна. За арын азрууд гараад 8 азраг үндсэндээ жоохон тасрах тэнцтэй болоод явсан. За ард дээр бол одоо олон сайхан урдан азрууд одоо орж ирж байгаа. За арын дээр одоо 2 чигээр азраг одоо орж ирж байгаа харагдаж байна шүү дээ. За араас одоо энэ 32 дугаар уралдааны дундор Өвөр хангай аймгийн Төвөрг сумын сумын алдарт байж Батөржин Даштонд одоо хурдан хээр азраг бол одоо энэ энэ азрагтай хамт одоо урагшлаа. За дахиад хойшоо жоохон ойртмоор байна хаа. Хол яваад байна. Жоохон ойртоод одоо энэ за жоохон ойртоод одоо урагшилж юм. За ард дээр нь одоо энэ загаал азраг Өвөр хангай аймгийн богдсон мөн яаж бунд хурлын болжин юм одоо урдан Загал азраг одоо энд одоо орж ирж байна. За Өвөр Хангай аймгийн 39 аймгийн алдар дээр Сагдчингийн Тэмүүжингийн одоо хурдан хул азраг орж ирж байна. Өвөр Хангай аймгийн Богдсмын үе Төмөр Батмөнхөө одоо хурдан бор азраг одоо орж ирж байна үзэгчтэй. За одоо ингээд аймгийн алдар даш Батуул одоо ясалган таарад одоо ойж хурлуулж байгаа. За ар дээр одоо халзан азраг одоо орж ирж байгаа үзэгчтэй. За энэ халзан азраг бол одоо Өвөр Хангай аймгийн 39 мянга оёш Давсрангийн хичээлийн одоо хурдан алзрах. За Өвөр Хангай аймгийн 39 мянга оёш Давсрангийн одоо хурдан халзан азраг одоо энд одоо орж ирж байна. За тэгээд энэ азруудыг харуулад одоо уршилнаа. За араас одоо энэ буур азраг одоо орж ирж байгаа. Энэ буур азраг бол одоо Өвөр Хангай аймгийн Төрөг сүмээ Сүхэн Отон баярын одоо ордон буур аймгийн алдар даш Отон баярын буур азраг. За одоо уршилъя. За ингээд энэ азрууд бол одоо нэг 15 4 14 5-ын бөөрөн дээр одоо уршилж байгаа азрууд аа. За Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийн ояач Сүхийн Отон баярын одоо хурдан буур азраг. За миний мэдхийн одоо энэ Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийн 100 жил 2024 онд одоо болоход одоо бас одоо ажиллаж байсан. Тэгээд үзүүр дээр явж байгаа тунжаа 6-аар одоо орж ирсэн санагдаад байх юм буур азраг. Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдар даш Сүхийн Отон Батбаярын одоо хурдан за буур азраг энд одоо уршилж байна. За алдар буур азраг бол одоо энд одоо уршилж Шиндгийн Бацгийн шүү. За Шиндгийн Бацгийн одоо хурдан дээр адрах шиг үзэгчтэй. За энэ хоёр янзаар бүртгүүлсэн баг харагдаад байх юм. За ингээд зөөлхөн одоо энэ адруудаа харуулад одоо урагшлаа өмнөнийхөө адруудаа уршилнаа. За энэ жоох ойртож яваарай хаа. За халзан адраг одоо уршилж байгаа юм. За энэ одоо халзан адраг бол Өвөр Хангай аймгийн 39 мөн Навсрангийн гिच чагалын одоо хурдан халзан азрах. За нэг 12 3-ын бөөрөн дээр одоо уршилж байна. За түүний урал дээр Өвөр Хангай аймгийн Богдсон мэй Түр Батмөнхийн одоо хурдан бор азраг одоо уршилж байгаа. Бор азраг энэ жил Өвөр Хангай аймгийн Төрөг Баруун буйлаа сумцхан аймгийн бүсийн уралдаанд одоо айрагцсан азраг да. За нөгөө хонгор азраг цаашаа халдвар одоо гараа явсан байх юм. За одоо урагшилнаа. Урагшилъя. За одоо урагшлаад одоо үзүүрлэг одоо өмнөнийхөө азруудыг одоо харуулнаа. За Өвөр Хангай аймгийн 39-ийн аймгийн алдартай Сав жингийн Тэмүүжингийн одоо хурдан хул азраг одоо энд одоо уршилж байна. За энэ буур азраг бор азраг бол Өвөр Хангай аймгийн Богдсон мэй Бун турлан бэлчний одоо хурдан азраг шүү. Аймгийн алдартай Бун турлын алтан гэрэл одоо яа сайхан тааруулдаг. За түүний урал дээр Өвөр Хангай аймгийн 39-ийн аймгийн алдартай яа Сав жингийн Тэмүүжингийн одоо хурдан хул азраг дааганда аймгийнхаа бүсийн уралдаанд аймгийнхаа ардын үйлчлэлийн баяр наадам аман үзүүд одоо ордлож байсан. Өвөр Хангай аймгийн хожигдож аймгийн өмсөл өнгөрсөн жил гавчиг 6 настай азраг болов 7 азраг Өвөр Хангай аймгийн 2005 оны баяр наадамд айргийн 5 удаа оролцож байсан да. За ингээ энэ азруудаа харуулаа. Яг араас нь одоо ингээ харуулаад одоо тавьчаарай. За ингээд хул азраг одоо уршилж байгаа. Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийн мөх зэрэгэн дэвшдэг одоо хурдан хул азраг 2024 оны хязгаал үрээч те Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийнхаа 100 жилийн баяр наадам төрүүлж байсан. Тэр жилээ бас олон наадамд одоо айраг төрүүлж байсан ийм одоо хурдан азраг одоо гараад ирсэн байгаа гэж байна. За энэ жил гавчиг 6 настай азраг байх. За түүний урал дээр одоо 3 хээр азраг одоо уршилж байгаа. Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийн алдар доош Батэржин дэш дундын одоо хурдан хээр азраг одоо уршилж байна. За цаалт нь дахиад одоо нэг хурдан халдар хээр азраг болсон. Энэ гурван азрын хөнгөн дээр Өвөр Хангай аймгийн бүр зэмээ байж амар сайхны алтан гэрэлээ одоо хурдан халдар азраг. За энэ халдар азраг бол өнөө жил Өвөр Хангай аймгийн 10 эрмөр спорт байж холбоон зохион болсон 2026 оны аймгийн хаврын бүсийн уралдаанд 5 сарын 1-ний өдөр одоо очиж хайрагдсан. 2026 оны 5 сарын 10-ны өдөр Баян-Хонгор аймгийн Жаргалан цум зохион болсон Баян-Хонгор аймгийн Ханган бүс одоо очиж одоо хайрагдсан. Ийм одоо хурдан азраг шүү үзэгчтэй. Өвөр Хангай аймгийн бүр зэмээ сумын алдар байж Таасрангийн ган тулга одоо юу соргон дараад ойж хурдуулж байгаа. Батэрдэн гэдэг хүү одоо унтсан байгаа харагдаж байна. За энэ гурван азрагны өнгөн дээр одоо гараад ирсэн одоо ингээд урагшилж байгаа маа. За одоо урагшлаа. За өнгөний одоо нэг 6 азраг одоо за энэ азраг бол 7 8 9 дээр явж байгаа байж үзэгчтэй. Бүх зэргийн дэвшиг одоо азраг бол 10 дээр юм байна. За араас нь одоо сайхан харуулад одоо урагшилж байна. За 6 дээр зээр азраг одоо урагшилж байгаа юм. За энэ зээр азраг бол одоо Өвөр Хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдар байж Сэдвишин Дорит Тэмбэрлийн одоо урдан яриад байгаа. Зээр азраг аймгийн алдар байж Отон сүхийн мэнд үер одоо яаж ойлгоно тааруулан одоо уйж хурдуулж байгаа. За наалтны явж байгаа ягаан каскын дуулгатай өгöd унцсан Өвөр Хангай аймгийн Дунд аймгийн Эрдэнэ талаас сүмийн алдар байж Сосрын жаргал сайхны одоо урдан хээр азраг байгаа. За аймгийн алдар байж жаргал сайхны Хатанбаатар одоо оюу хурдлуулсан. Дунд говийнхын бүс одоо хоёр удаа харагдсан ийм одоо урдан азраг бол одоо гараад ирсэн байгаа. За энэ гурван азрын өнгөн дээр Дунд аймгийн сайхан улсын аймгийн алдар Довчингэн бэх хоёрын одоо урдан дуул азраг одоо өршилж байгаа шүү үзэгчтэй. Довчингэн бэх хоёр алдарт бол одоо энэ Өвөр Хангай аймгийн Баянгол, Төвөрөг, за 30 ус гээд олон наадамд одоо ирж уралддаг. За ер нь одоо хил залгаа оршдог. За энэ одоо буур дадраг бол аймаг өсмөр нутгийн чанартай олон наадамд одоо аяр гэж төрүүлж байсан. Ийм одоо урдан адраг бол за ингээд дөрөвдөр удаа гараад ирсэн одоо урагшилж байгаа юм байна. За одоо урагшлаад Өвөр Хангай аймгийн Төрөг сүм зохион байгуулж байгаа Өвөр Хангай аймгийн 2024 оны аймгийн зуны бүсийн урдан морьтой уралдааны хурдан азарны уралдааны хөдөлж одоо уралдаж байгаа. А гурван азарга одоо харуулнаа. За гурван азарга одоо харуулна шүү үзэгчтэй. Энэ яа. Ногоотой ногоо юутай нэг. За одоо урагшлаа. За За Үзүүрийн аймгийн Төрөг сүм зохион байгуулж 2026 оны аймгийн бүсийн уралдааныг энэ гурван алдраг одоо хөтөлсөн байгаа. За гурав дээр Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт байж Улаанбаатар жинхүү төвшин санаагийн одоо урдан зээр дадраг бол одоо ингээд гурав дээр удаа гараад ирсэн одоо өршөж байна. За зээр дадраг бол одоо гурав дээр удаа гараад ирсэн одоо өршөж байгаа. За хоёр дээр 59 дугаартай уралдааны уралдаан азганы уралдааныг одоо өдөрсөн байгаа. За ард дээр нь Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт байж Багаан хотын нохой цагааны урдан халдар одоо хээр адраг одоо өршөж байна. Аймгийн алдарт байж Бажны мөн бум нам буяа сөргөн тааруулдаг хээр адраг мөн шиг байна үзэгчтэй. За ингээд Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт байж Багаан хотын нохой цагааны хээр адраг хоёр дээрээ үзэгчтэй ингээд Өвөр хангай аймгийн төвөргийн хоёр азар төвөггүй хүн дуулаад одоо өдөр дээр гараад ирсэн хурдан азарны уралдааныг бол одоо ингээд хөтлөөд одоо уршиж юм аа. За За ингээд Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт Бямбын Чулуунбаатар онгор азар хөдөлсөн. Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт Багаан хотын нохоотгоны халдар азар хоёр дээр өдөгчтэй. Гурав дээр Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт Дулминбаатар жинхүү төвшин санаагийн одоо урдан зээл дазагсан. За төвөргийн гурван аячин одоо урдан азар өнөөдрийн баяр наадам буюу Өвөр хангай аймгийн 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан азарны уралдааныг одоо хөтлөөд одоо оролдож байна. За одоо хойшоо сууя. За одоо орж ирлээ үзэгчтэй. За тав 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 дээр Өвөр хангай аймгийн бүрд сүмийн үеэж Алтан гэрлийн одоо хурдан халдар азар үзэгчтэй. За цаалтын одоо хурдан азар бол одоо хиний азар шиг үзэгчтэй. Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдар дойж хиний азар доктор тийм одоо дотгон баярын одоо хурдан азар Төрөг сүмийн алдар дойж дотлоо отгон баярын одоо хурдан сартай хээр одоо шинжил гавчиг 6 настай азар шиг санагдаж байна. Аймаг үсгийн олон наадамд одоо аюул дөрүүлжсэн ийм азар шиг үзэгчтэй. За ингээд жоохон хойшлоод харуулъя даа. За ингээд эхний 6 азар гарсан. За 7 дээр хонгор азар одоо уршиж байна. За сая Яг хадуур зэгээд ирлээ эргээд одоо зээл зээл дадраг одоо уршиж байгаа гэдэг чинь энэ одоо зээл дадраг бол Өвөр аймаг Төрөг сүмийн аймаг одоо Цэдэн ши Донит Тэмбэрлийн одоо урдан зээл дадраг оршиж өгдөг чинь. За 8 дээр Өвөр аймгийн жоо ойртой явах уу. Төрөг Өвөр аймгийн 39 сүмийн аймгийн алдараар тав бичинг энэ энэ газар руу урагшаа биш. Тав бичингийн одоо хурдан Тэмүүжингийн одоо хурдан хул адраг одоо ингээд одоо 8-ын бүрэн дээр одоо уршиж байгаа харагдаж байна. За хул адраг бол бид цаагуур за энэ талын адраг дээр одоо очиж. За тэгвэл урдлын адраг дээр жоохон хараад одоо урчих юм. За уул мандал гिच машин наадтай байдаг. Үзүүрийн хоёр адраг цаатлаар яваад байдаг. За мандал гिच байгаа машин араас бол одоо яг энэ дөрвөн адраг бол одоо явчлаа. За үзүүрийн гурван адраг хоёр адраг бол цаатлаар одоо уршиж. За Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдар одоо яаж Бямбын Чулуунбаатарын онгор адраг. За Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдар байж Багаан хотын нохой цагааны халтар адраг, хээр адраг гэсэн хоёр адраг цаатлаар одоо урсан. За эргээд наашаа зам руу одоо орж явах шиг байна. За Өвөр хангай аймгийн Бүрд сүмийн яаж Амар сайхны Алтан гэрлийн одоо урдан халтар адраг энд одоо уршиж байгаа. Энэ жил одоо Тунчиг ховрын уралдаанд бол Тунчигхан төрхөн байсан да. Хоёр ч аймгийн бүсийн уралдаанд очиод одоо хоёуланд нь айр итцэн адраг шүү дээ. Энэ халтар адраг бол одоо ингээд ороод ирсэн уршиж байгаа. За түүний урал дээр Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдар байж Улаанбаатар жинхүү төвшин санаагийн одоо урдан зээр дадраг одоо уршиж байгаа бол Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн байж Дотгон отгон баярын одоо сартай яриад байгаа. Энэ жил гавчиг 6 настай адраг санаж байна. Өнгөрсөн жил соёолоо урдан байсан баха. Аймаг сумын орон нутгийн чанартай хэд хэдэн наадманд бас айрэгжсэн санагдаж байна. За энэ дөрвөн азарны өнгөн дээр Өвөр хангай аймгийн дунд аймгийн сайхан уусан байж Товчингэн бих хоёрын алдартын одоо урдан буур дадраг одоо уршиж байгаа. За ингээд буур дадраг бол гурван руу шургасан байна үзэгчтэй. Отгон баярын яриад дөрөв дээр үзэгчтэй. Тав дээр Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт байж Улаанбаатар жинхүү за төвшин санаагийн одоо урдан зээл дадраг 6 дээр Өвөр хангай аймгийн Бүрд сүмийн яаж Амар сайхны Алтан гэрлийн одоо урдан халтар адраг за арын адраг хоёр адраг харуулжаа. За 8 дээр бол одоо хэний адраг одоо 7 дээр Өвөр хангай аймгийн 39 сүмийн аймгийн алдарт яаж Тэмүүл тавгдчингийн Тэмүүжингийн одоо урдан хул адраг за 8 дээр Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн уяач Цэдэшин дөмд дэмбэрлийн одоо урдан зээл дадраг гэсэн. За эхний 8 адраг бол одоо тасарчаа өгдөгчтэй. Эхний 8 адраг бол тасарсан. За энэ 8 адраг бол одоо өдөржиг бол уралдаа их баха. За шоохон шуугаад арын адраг оруулж. Эхний 8 адраг бол одоо тасарсан. За 9 дээр бовор дадраг одоо уршиж байгаа. Өвөр хангай аймгийн Богд сүмийн уяач Бун турлын бэлчний одоо хурдан буур дадраг. За түүний ар дээр Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн аймгийн алдарт уяач Мөнх тэргэн дэстэг уул адраг. За түүний ард дээр одоо хээр адраг одоо орж ирж байгаа. За ингээд одоо энэ 32 дугаар уралдааны дунд одоо хурдан хээр адраг одоо орж ирж байгаа гэдэгчтэй. За энэ одоо хээр адраг бол Өвөр хангай аймгийн Төрөг сүмийн алдарт Батэржин Ташдын уралдаанд ордон жоо хойрох явуултаа. За хээр адраг одоо ингээд 8 9 10 11 12-ын бөөрөн дээр одоо ингээд одоо уршиж байгаа. Эхний 8 адраг гэдэг чинь 11 дээр одоо уршиж байгаа юм байна. За ингээд наа ингээд зөөлхөн одоо ингээд орсон. Өвөр хангай аймгийн Төрөг сүм байж мөнх зэрэгэн дэвшиг одоо болоод энэ жил гавчиг 6 настай адраг та хязгаар дүүрээ ихэд одоо хурдан байсан. Шүтлэн хязгаарлан шүтлүүр Өвөр хангай аймгийн баяр наадам дайрагч ирд яалаа. За Өвөр аймгийн Төвөргөсөн 100 жилийн өмнө наадамд одоо за төрүүлж ирсэн юм адрах шүү үзэгчтэй. За наадлын одоо урдан бор адраг бол одоо Өвөр аймгийн Богдсон юм яаж Бун турлын бэлжин юм одоо урдан бор адраг сумын алдар байж Бун турлын алтан гэрэл одоо уйжуурлуулсан намхай бат намхай баяр гэдэг одоо хөө унтсан одоо 9 мөрөн дээр одоо өршөж байна. За ингээд өнгөний 8 адраг бол одоо үндсэндээ бол тасарсан байгаа. За 8 дээр одоо Өвөр аймгийн Төвөргөсөн аймгийн алдар байж Сэдишин тань дэмбэрлийн одоо урдан дээр дадраг аймгийн алдар байж Отгонцгийн мэнд хоёр одоо уйжуурлуулж байгаа. Содон дэрж гэдэг хөө унтсан төвшүүлж байна. Өвөр аймгийн Төвөргөсөн аймгийн алдар байж Улмын Батаржинхүү Төвшин санагийн одоо урдан дээр дадраг үзүүрлэг одоо нэлээд одоо ус хөдөлж одоо урдаж байгаа жоо хойшилсан байгаа харагдаж байна. 7 дээр одоо орж ирсэн байна. За араас нь Сэдишин тань дэмбэрлийн албаны алдрын дээр дадраг зүтгэж байгаа харагдаж зүтгэж байна. За ингээд үзүүрийн 6 азарны араас одоо урагшлаа. За 6 дээр Өвөр хангай аймгийн 39 сумын аймгийн алдар байж Тогдчингийн Тэмүжингийн одоо урдан хул адраг уршилж байна. Энэ жил чинь 7 8 та адраг нөө. За Тичинг Тогдчингийн одоо Тэмүжингийн одоо хул адраг бол 5 руу одоо шугацсан байгаа харагдаж шүү үзэгчтэй. 6 дээр Өвөр хангай аймгийн Бүрдсүмэн аймгийн алдар байж Амар сайхны сумын алдар байж Амар сайхны алтан гэрлээ одоо урдан халтар адраг одоо уршилж байна. Сумын алдар байж Таасрын ган тулга одоо уйжуурлуулж Батэрдэн гэдэг хүн унтсан байгаа. Энэ жил Өвөр хангай бүс Баянгорын бүс хоёуланд нь одоо харагдсан да. За Лавдчингийн жижигхэн уул адраг бол одоо даагнаасаа их хурдан байсан да. Дааганда Өвөр хангай аймгийн ардын хувьсгалын баяр наадамд одоо ам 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 үзүүлээд за тэгээд Өвөр хангай аймгийн энэ Төвөрг суманд баг 3 насны бүсийн уралдаан болоход бас одоо бас хайрагдчихсэн. Өвөр хангай үжиртэд одоо бас баг 3 насны мөрдөө уралдаанд бас хайрагдчихсэн. За өнгөрсөн жил одоо 2025 оны Өвөр хангай аймгийнхаа баяр наадамд айргийн 5 удаа оролцсон санагдаж байна. Ер нь одоо бас даагнаасаа аймаг бүсийн олон наадамд одоо хайрагдаж төрүүлжсэн. За нэг 10 дайраг дөрөв аймгийн чанартай наадмын нэг 10 дайраг дөрөв бол одоо энэ хулаадарганд байгаа шүү үзэгчтэй. Байгаа шүү. Энэ одоо Лавдчингийн Тэмүжинг одоо хулаадарга бол аргагүй одоо хурд дадраг. За ер нь одоо монголчууд хүн одоо иймэрхүү энэ одоо хийж дадраг байгаа. За ингээд өмнөний дөрвөн адраг бол одоо үндсэндээ нийлсэн байгаа харагдаж байна. Өөр дунд аймгийн сайхан уус юм аймгийн алдар даяач Товчингийн бэхэрийн одоо хонгор буур адраг бол одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. Дунд аймгийн сайхан уус юм аймгийн алдар даяач Товчингийн бэхэрийн одоо зэрэг за энэ одоо бүсийн дунд аймгийн Дэлгэр ханга уулын дахилаг бүсийн урдаанд бол одоо нэг удаа айрагдж ирсэн ийм одоо урд адраг да. Буурал адраг бол одоо дөрөв дээр одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. Аймгийн алдар доош Товчингийн бэхэрийн одоо урдан буурал адраг дөрөв дээр одоо орж иржээ үзэгчтэй. За ингээд өмнөний дөрвөн адраг бол хам одоо нийлсэн нийлжээ үзэгчтэй нийлсэн байгаа харагдаж байна. За цаалтаар нь одоо Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Багаан газрын нохоо цагааны одоо урдан Хэр адраг одоо оршиж байгаа. Хэр адраг одоо оршиж байгаа. За Товчингийн бэхэр алдартын одоо урдан бор адраг хонгор боор тадраг одоо энд одоо оршиж байна. Өвөр хангай аймгийн дунд аймгийн сайхан уусмын аймгийн алдар доош Товчингийн бэхэрийн одоо урдан боор тадраг. За 3 дээр Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Багаан газрын нохоо цагааны урдан хэр адраг. За 2 лөө Өвөр хангай аймгийн Төвөргөсөн сумын алдар доош Ногтын мотон бэрийн одоо урдан сартай хэр адраг шургасан байх шүү үзэгчтэй. Ган тулга гэдэг хүү унтсан байгаа харагдаж байна. Аймгийн бүсийн уралдаанд нэг удаа бас айрагдсан юм байна. Энэ соёол өнгөрсөн жил ямар ч байсан хурдан байсан азар шиг үзэгчтэй. За өнгөн дээр Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Бямбын Чулуун Баатарын одоо онгор адраг одоо бас явж байгаа. За ингээд барай бол одоо үндсэндээ одоо харагдсан да. Эндээс нэг километр 2 километр шахуу яваад одоо барай орондоо дөрвөн азарны оронд нэг төмөкөн уралдаан гарах нь үзэгчтэй. За ингээд одоо Өвөр хангай аймгийн Төвөргөсөн онгор хайр тамирын спорт байж холбоо Өвөр хангай аймгийн Төвөргөсөн засаг дараагийн тамгийн газар. За ингээд одоо олон байгууллагууд одоо хамтран зохион байгуулж байгаа Өвөр хангай аймгийн 2024 оргооны аймгийн оюун бүсийн урдан мөрдийн уралдаан Өвөр хангай аймгийн Төвөргөсөн Туман адууны баяр наадам ардын хувьсгалын 105 жил үндэсний их баяр наадмын адуун сүргийн маллаа болсон азарны уралдааныг хөдөлж өрөлдөж байгаа дөрвөн азарны уралдаанд дүмэкэн уралдаан гарах нь үзүүр дээр хэн дөрүүлж гарсан. За цаатан дунд аймгийн сайхан уусан аймгийн алдар доош Овчингийн бөхөрийн буурал азар бууршгүй урдан гэдэг онотлоо зүтгэлээ үзэгчтэй. Яг одооны гушуултаас Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Бямбын Чулуун Баатар хонгор азар гараад ирсэн байгаа. Наалтан Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Багаан өдрийн нохоо цагааны одоо урдан хайр азар огшоож байна да, омгшоолж байна да энэ дөрвөн азар. Дунд нь Өвөр хангай аймгийн Төвөргөсөн сумын алдар доош Тогтын отон баярын одоо урдан сартай хайр азар одоо өгшөж байгаа да. Яа яа дөрвөн азар чинь дүмэкэн уралдааныг гаргаж машины эмээлэр нэг дүүрэн тавтай хөдөлж байгаа тавлингийн үзүүрийн одоо уралдааныг хөдөлгөх харж байна. За Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Багаан өдрийн нохоо цагааны хайр азар өнгөн дөрөө хүүхдийн үүдөөмрийн зайтай гарч ирлээ дээ. Аргагүй одоо аваад одоо энэ жил бас гавчиг 6 настай адар шиг санагдаж байна. Аймгийн алдар доош Валжин нэмэн бум бум буу төлөв таруулдаг баха. За ингээ хээр азар болоод гараад ирсэн шүү үзэгчтэй. За ардын Өвөр хангай аймгийн Төвөргөсөн байж Тогтмоо отхон бэрийн одоо урдан хайр азар. За Өвөр хангай аймгийн Төвөргөсөн аймгийн алдар доош Бямбын Чулуун Баатар одоо урдан онгор азар. Дунд аймгийн сайхан ууны аймгийн алдар доош Товчингийн бэхэрийн одоо урдан буурал азар гэсэн. За ингээд энэ дөрвөн азар за нэг 100 метрийн за үлдсэн дээ. Тузаах урдаах ханда. За отхон баярын хайр азар одоо Бүгд нь одоо тулбуураа тавиад одоо хоёр гараараа одоо нэлээд одоо ташуурдаж харагдаж байна. За ингээд эрхэм өнөдөгчтэй Өвөр аймгийн Төвөргсөмийн аймгийн алдар доош Багаабаатар нохоотгоны хээр алдар төрүүлээ. Дотлоотон баярын хээр алдар аман үдэнд одоо ордоллаа. Өвөр аймгийн төвөргийн Бямбан Чулуунбаатар хонгор алдар аман үзүү. Дундгой аймгийн сайхан уулсын аймгийн алдар доош Товчингэн бэх хоёрын борол алдар дөрөв дөрөв тулд ордоллаа. Яа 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 дөрвөн алдрын орно Төмөкөн сайхан үзүүрийн уралдаан гэж өдөрч олон түмнийг огшоосон ийм сайхан одоо уралдааныг гаргалаа та. За дөрөв алдрууд одоо холцоо өдөгчтэй. За арын алдрууд одоо орж иж байгаа өдөгчтэй. За ингээд хайргийн тавд Өвөр аймгийн бүрдсэмэ сумын алдар дуу яаж амар сайхны алтан гэрлийн одоо урдан халдвар алдар одоо оршиж орж иж байна өдөгчтэй. За таасаргийн ган тулгууд дуу яаж дааруулсан 6 дээр Өвөр аймгийн хүчүүлсэмэ аймгийн алдар дуу яаж сангчингийн Тэмүүчингийн одоо урдан дууд алдар 6 дээр одоо ордонлаа. За 7 дээр Өвөр аймгийн Богцмын яаж бун торлын болжны одоо урдан бор хазаар бор хазаа 7-д одоо ордонлаа. За 8 дээр Өвөр аймгийн Төөрөсмийн аймгийн алдар дуу яаж мөнх зэргийн дэсцүүгийн одоо хул алдар гэх өнөөдөр ах нартайгаа оролдож бас нэг хуралдаа үзээд 8-д одоо ордолж байгаа харагдаж байна. За эхний 8-ын алдраг бол одоо бас ингээ хол тасархаа одоо орж ирсэн байгаа. За ер нь одоо бас нэг өдрийн нэг 10 алдраг бол даата уралдааныг хийсэ. За дөрвөн алдраны бол төмөхөн цаг уралдааныг одоо бид хүн дарлаа. За ингээд эхний 8 алдраг одоо орж ирсэн. За 10 алдраг одоо орж ирнэ. 9 алдраг одоо орж ирнэ. 9 дээр одоо ордолж байгаа алдраг одоо орж ирнэ. За энэ Өвөр аймгийн Төвөргөсөн аймгийн алдар дуу яаж Донтонберлийн одоо хурдан алдраг одоо орж иж байгаа үзэгчтэй. Аймгийн Сэдишин Донтонберлийн зэр алдраг орж ирлээ. Аймгийн алдар дуу Шатунгийн Мэнд хоёр одоо яасаа тааруу дуу шивдуулсан. За 10 алдраг одоо хачаа бүгдээрээ айргийн гашаар одоо очиж төрүүж аригдсан газарны худалдаа болдож баярын сэтгэлийг одоо сонслоо. За 10 дээр Өвөр аймгийн Төвөргөсөн аймгийн алдар Сулмын Батар жихүү төвшин саныг одоо ордон зээр дазрах 10 дээр одоо орж иж байна. За хэдүүлээ ингээд төрүүж аригдсан алдран дээр очиж баярын сэтгэлийг нь одоо хамтаа сонсоё. За 900 сумын спортын дэмжих гаргалаа. аа Энэ жил энэ жил тэгээд орон байлынхаа бүсд төрүүлсэн. аа Тэгээд тураад өгдөө нотолж ам үзүүлээ. Баяртай байна. аа. За тэгээд хотынхоо олон сайхан баяр наадам тийм. За баярлалаа. За намбу. За. Хаана гоё. За. За. За өнөөдөр сумдаа болж байгаа аймгийн хүмүүсээ сайхан хонгор азаргаа харагдах баяр хүргье. За баярлалаа. За хонгор азарганы тухай. За энэ хонгор азар би энэ Доронтын нэг залуугаас авч ирсэн юм да. Тэгний ган одоо. За яг энэ сум аймгийн настай юм дорж зүгээр сум юм надад нэлээд даа. Аха. За тэгээ нутгийн наадам сайхан гэж байна. Нутгийн олноос баяр хүргье. За нутгийн наадам сайхан эхэлж байна. Морь сая гараа барай дээр их гоё сайхан хэрэглээ. Аа. За тэгээд нутгийн олондоо сайхан наадаараа гэж хэлээ. Тэгээд одоо энэ сайхан наадмын ард дээр хур бороо орж нутгийн сайхан дэлгэрэх болтугай л гэж хэлж. За. За. За баяр хүргье. За баяр баяр. Сайхан сайхан хэрэгж. За аймаг бүстэй сайхан адраа дүүтэй сэтгэлээ бодохгүй да. За сайхан байна уу? Аймгийн бүс шинэ гэнэлтэнд татвар Энэ манай дорнодын цударчин баяр сайхан гэж манай найз унгаа одоо. Над дээр одоо 3 4 жил болчихлоо. Энэ жил авч байгаа. Сайхан дэр. Баяртай. За тэгээ нутгийн олноос сайхан баяр наадам мэдшүүлэх наадам сайхан гэж байна. За тэгээд нутгийн ард түмэнд одоо тэгээд баяр наадам сайхан болж байна. Бороо ороо орсон сайхан наадам хийж одоо сайхан болох уу. Тэгээд ер нь ад саргалтай эрүүдэг гэлөө тэгээд сайхан доо. За, за, баярлалаа. За. За, Чингэн бэх хоёр хамтардээ. Хуур газар өнөөдөр Өвөр бүс төрч сайхан харагдлаа. Аа, баярлалаа. Морь газар хуу маань ордон сайхан байна. Сайхан дахлаа. Тэтээг сайхан урд болж байна. Наадмын сэтгэл болсон, тий. Оо, наадам сайхан болж. Сэрүүхэн сайхан салхиуруудаа янз гоё болж шээ өнөөдөр. За, за, тэгээд энэ сайхан нутгийн орнд бас баяр наадам. За. Аймгийн бүсийнхээ наадам сайхан зохион байгуулж байна. Тэгээд сайхан наадцгаарай л гээ. За. За, ингээд үзэгч та бүхэндээ бид бүхэн Өвөр аймгийн Төрөг сүмийн Ардын хувьсгалын 105 жилөө. За, Өвөр аймгийн Төрөг сүмийн Түмэн адууны баяр наадам. За, Өвөр аймгийн Төрөг сүм одоо зохион байгуулж байгаа. Түмэн сүмийн за хонгор хайрхны урд мөрийн спорт оёжтой холбооноо зохион байгуулж байгаа. Аймгийн 2026 оны говийн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан азарны уралдааныг хүргэлээ. Тун удахгүй хурдан их насны морьдын уралдаанаараа эргээд уулзцаая. Батар ороод.